хүүгээ. Би хийхгүй байгаад миний хүүгээ хүлээгээд. Түрүүлээ. Айга шүүд болдоо шүү дээ. За хэрнээ. Эрдэн сайн сураараа минь. За. Баяртай. Өвөө, таны минь дүлгүүхэн инээмсэглэх төрх одооч нүдэн тарагдаж байна. Хэлсэн үг захисан сургаалт нь тодхон санагдаж байна. Над өгсөн таны хайр надаар дамжин мөнхөд үргэлжилсээр байх болно. Хүмүүрт хайр түгээе. Мобиком.